Пранам Гүрүжи, намайг Жасмин гэдэг. Өөрсдийн буцаах аргагүй шийдвэрийн торонд гацсан мэдрэмжтэй үед яах вэ? Kind of spider web created because of their own decisions which can't be undone. Та тодорхой дүрд тоглохоор шийдлээ. Түүндээ баяртай бай. Танаас өөр зүйл хийж байгаа хүмүүс үнэхээрийн жаргалтай байгаа гэж бодож байна уу? Үгүй. Үнэхээр амжилттай яваа хүмүүс ч найдваргүй байдлыг мэдэрсээр амьдралдаа жаргалгүй байдаг. Лата Мангешкарыг бид бүгд мэднэ дээ. Тэрээр сүүлийн ярилцлагадаа би хэнийг ч Лата болоосой гэж хүсэхгүй байна. Учир нь би л Лата байхын зовлонг мэднэ гэсэн. Амьдрал өөр хэмжээс байдгийг мэдэх хэрэгтэй. Зөвхөн эндээ гацчихаж болохгүй. Уран бүтээлчид бясалгадаг бол, энэ зам мөрөөр явдаг бол, мастертай бол энэ өөр түүх байх болно. Ойлгож байна уу? Жаргалтай байхыг л эрэлхийлэх хэрэгтэй. Тэгээд тэр нь аль хэдийн танд байгаа. Та өөрөө шийдвэрээ гарга. Юу ч болсон би жаргалтай байна гэж. Ямар ч аалзны тор намайг үгүй хийж чадахгүй. Тор бол зүгээр л тор. Хэнийг ч үгүй хийхгүй. Зөв үү?